Толгой барь. Хүн над руу ингээ мөргөнө шүү дээ, тий. Яг тэр үед би эрүүгээ ингээ мөргөж байгаа эрүүгээрээ толгойн дээр дараад. Тэгээд ингээд толгойн нуруугаар барьчихдаг багш. Толгойн нуруугаар. За, энэ үед би ингээ харагдахаар юм над руу нааш ирээд ингээ толгойгоо ингээ би гараасаа татаж байгаа шүү дээ, тий. Одоо буцаагаад гараа түлхээл эрүүгээр толгойн дээр дараад. За, тэгсэн бол лав болгоод тийм. Ингээ толгойн нуруугаар барьж. Над руу ингээд чарж шүү дээ. Би гараа татаж байгаа хэвээр. Эрүүн дээр даргуулаа. Буцаагаад түлхээд юм. Буцаагаад түлхээд юм. Гэхдээ толгой ийм байна. Одоо ингээд толгой над руу ингээ мөргөж байгаа шүү дээ, тий. Тэгээ ингээд мөргөж байгаа би гараа татангуутаа буцаагаад түлхэхэд эрүүгээр энэ толгойн хоёр дээр дараад. Гомбогийн хувьд нөгөө хүчиг болчихож байгаа, хүчиг. Яг энэ үед би хүнийг яаж мөргөх ёстой вэ гэхээр та дараа зөхөд. За, чи ингээд энэ чинь өчиг ороод хамгаалах тийм юу болоод ингээд өчигсчээд байгаа юм, тий. Харин энэ дээр би яаж өчөх ёстой гэхээр яг энэ өчиг ингэж оронгуутаа энэ хоёр хүн ингэж тавиад ингээд шах. Ингээд өөр толгойн шахах ингээд хачаа өчиг болчих жоох. За, энэ үед яаж мөргөх ёстой вэ гэхээр та дараа.